Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Далайчныг сургах стандарт, гэрчилгээ олгох болон ээлжийн ажиллагааны тухай олон улсын конвенцийн нэмэлт өөрчлөлтийг сорьхон батлах тухай хуулийн төслийг Монгол Улсын их хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 76-гийн 1 заасныг үндэслэн Улсын их хурлд Монгол Улсын засгийн газраас 2020 оны 12-р сарын 1-ний өдөр өргөн мэдүүлснийг аюулгүй байдал гадаад дуудлагын байнгын хороо 2020 оны 12-р сарын 15-ны өдрийн хурлдаанаар хэлэлцлээ. Хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын их хурлын гишүүн энэ алтан хуйг Б. Бат Эрдэнэ нар асуулт асууж хариулт өгсөн. Хуулийн төслийг байнгын хорооны хурлдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж 64.7% саналаар соёрхон батлах нь зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ далайчныг сургах стандарт, гэрчлэгээ олгох болон ээлжийн ажиллагааны тухай олон улсын конвенцийн нэмэлт өөрчлөлтийг соёрхон батлах тухай хуулийн төслийн талаарх аюулгүй байдал гадаад дуудлагын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн уг хуулийн төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.